Сайн байна уу? Бид өнөөдрийн бичлэгээр Harry Potter киноны янз бүрийн сонирхолтой болон хөгжилтэй алдаануудыг хөрвүүлэхээр бэлтгэлээ. Та бүхэн бидэнтэй хамт аваарай. Harry Potter киноны зохиолч J.K. Rowling нь кино тоглох хамгийн эхний дүрээр Хагридийн дүр тоглогч өвчтөн Робби Колтрейнийг сонгож байжээ. Түүний өндөр нь богт амьдрал дээр 185 см өндөр боловч Хагридийн дүр тоглоход энэ нь хамаагүй намхан нуруу байв. Иймээс шаардлагатай үед түүнийг олон тоглогч өвчтөнгээр 2 метр өндөр регбигийн тамирчин Мартин Бейфилдийг сонгосон байв. Тийхүү ойрын камерт харагдах Хагрид болон холын камерт харагдах Хагридийн дүрүүдийг сайтар анзаарвал хоорондоо өөр өөр царайтай харагддаг байна. Номын зохиолтөр Германы охины дүрийг том үүдэн шүдтэйг нь бүр тодтон дүрсэлсэн байдаг учраас кино зураг авалтын ихэн үед жүжигчин Эмма Ватсон хиймэл үүдэн шүд хийж өгчээ. Гэвч тэрээр хиймэл шүдтэйгээр ярихад түүлийн хэцүү нэг сонин яриад байсан учраас яалтчгүй зураг авалтын дундаас хиймэл үүдэн шүдийг нь авч хайсан гэдэг. Сонирхолтой нь түүний зураг авалтын хамгийн анхны оролдох нь бус киноны хамгийн сүүлийн хэсэг байжээ. Тийхүү киноны туршид хэвийн шүдтэй байсан Херманы охин киноны сүүл хэсэгт гэвгийн нэгэн том үүдэн шүдтэй болчихсон байв. Та бидний харж буй энэхүү хэсэг Harry Potter-ийн баруун духан дээрх сорив маш тод байсан бол дараагийн хэсэг дээр сорив гинэтхэн алга болчихдог байна. Түүний тэрхүү духан дээрх аянхан хэлбэртэй сорив нь түүний духан дээр байнга байдаггүй зөвхөн киноны шаардлагатай хэсгүүдэд түүнийг сорифтойгоор дүрсэлдэг байжээ. Инснэр эцтэй түүний духан дээрх сорвийг 10 жилийн хугацаанд нийт 5800 удаагийн нүр будалтаар дүрсэлсэн байдаг ажээ. Та бидний харж буй энэхүү хэсэг модон дээр маш том могоо байдаг бол дүүдлийн урагшаа унах агшинд могоо гинэтгэн алах болж унсны дараа гинэтгэн гарчирдаг байна. Ингээд харахад Harry Potter кинон дээрх могоо нүртэл ид шидтэй мэд харагдана. Могоо гэснээс мэдээж могоо нь хиймэл могоо байсан бөгөөд яг энэ хэсэгт кино багийнхан могоог модоор хөшин хөдөлгөж байгаа гэх яриа байдаг бол мөн нөгөө талд үүнийг үүгэсгэн мод биш могоо зүйл байсан гэх залруулагч мөн байдаг ажээ. Дүүдлийнхүү киноны энэхүү хэсэгт хэрхэн жүжиглэхийг мэдлгүй аавынхаа хийж байгааг өөрийн мэдлгүй дагаж хийж байгаа харагддаг бол мөн энэхүү хэсэгт Гермоны охин ч гэсэн Harry Potter-ийн хийж байгаа үгийг дагаж хийж байгаа харагдана. Киноны энэхүү Harry Potter нисэж буй хэсгийг харахад Harry Potter-ийн урт зон тийм хэлбэртэй байхад дараагийн шотуудад цогтны хэлбэр тесвэр хэлбэртэй байгааг харж олно. Рон энэ хэсэг хэдийн шүүрээ амжилттай барьсан хэрнэ дараагийн хэсэг шүүрээ барилгүйгээр багтуу бүр шүүрэндээ зодуулж байгаа харагдана. Магадгүй бүгдийг инээлх гэж хэлсэн байх л да. Энэхүү хэсэгт Harry Potter багшийнхаа хэлсэн үгсийг бичиж авч байдаг. Түүний бичсэн текстийг ойроос харуулсан энэхүү шот нь тэрээр том гой цэвэрхэн бичэн суудаг бол яг үнэндээ дараагийн шот дээр тэрээр бодит амьдрал дээр хэрхэн заваа бичдэг болохыг мэдж болно. Эцсийн Снейп багш Harry Potter-ийн муухай бичгийг олж харснуу гэлтэй том уцаартай харан зогсоно. Harry Potter цуврал дээрх этгээд олон багш нарын нэг бол Quirrell хэмээх хоёр нүртэй халзан багш байдаг билээ. Гэтэл киноны зарим хэсэг түүний ус толгойн алчуурнаас нь илц хуйсан харагддаг. Энэ нь нэг бол алдаа, аль эсвэл ард агзан дээрх нүүр нь сахлах хуцаагүй байж болох юм. Анх сурагчид Хогвартын сургуульд лаанууд нь агаарт байгааг хараад ихээхэн гайхацдаг үлээ. Үнэн дээр Хогвартын элбэр биш, лаг таазнаас уяагаар уйсан байдгийг сайтар анзаарвал харж болно. Мөн Хари агаарт байгаа шүүрийг барьж авдаг хэсэгт ч мөн шүүрийг уцснаас уйсан байгаа нь харагддаг. Энэхүү хэсэгт Рон хүү гинэт зориг урам, овоо том болсон хүүхэд ярьж эхэлдэг. Гэтэл дараагийн хэсэг түүний гадна төрхөн хүртэл дагаад том болж нилээд хөвшөрсөн байгаа нь харагдж байна. Тэгэхэр хүүхэд яг л том шиг яриад байх нь бол тэгээд дүр төрхөнд хүртэл дагаад хөвшөрдөг байх нь. Harry Potter зуун сарын баяраар үйл үзэгдэх нөмрөг бэлгэн давдаг билээ. Нөмрөгийг дүрстэлтэй ногоон нөмрөгийг компьютер графикийн Chroma Key эффектийг ашиглан бүтээдэг байна. Гэвч энэ хэсэгт хараахан цоолж амжаагүй ногоон нөмрөг гадар үлдэх нь тэр. Chroma Key эффектийг энхүү хөдөлдөг Dumbledore дээрч гэсэн ашигладаг бөгөөд зарим хэсэгт мөн л эффект ашиглаагүй байгаагаар харагддаг байна. Harry Potter-ийн хамгийн түгээмэл хэрэгслийн нэг бол Nimbus хэмээх нисдэг шүүр билээ. Гэтэл энэ хэсэгт Harry шүүрэн дээр биш харин сандал дээр суусан байгаа нь харагдана. Снейп багш ангид яравчлан орж ирэхэд бүх сурагч нар түүн рүү харан суугаад нэг л хүүхэд ганцаархнаа хаалга руу харан суудаг. Магадгүй кино тоглож байгаагаа түрхэн зураг марцсан байж ч болох юм.
Киноны 3 дугаар ангитэр нисдэг машин гардаг бөгөөд энэхүү машинтай хэсгүүдийг дүрслэхийн тулд 1 сарын турш нийтдээ 14 машиныг эвдэлж дуусгасан гэдэг. Тэрхүү кинон дээрх машины хэсгүүд тус бүр дээр машины гадна түр хоорондоо баг зэрэг өөр өөр байдаг. Машиныг сүйтгэж буй энэхүү хэсэгт зураг авалтын багийнхны нэгнийх нь гар орсон байдаг. Тэд машинаас буусны дараах арын багаажнаас гарах нэгэн цүнхэн дээр нүх байдаг бол дараагийн хэсэгт нүх байхгүй болсон байдаг. Мөн бидний харж буй энэхүү хэсэгт тус цүнхэн дээр нийт 5 зураас байдаг бол төд төдөлгүй жижиг цүнхээр солигдчихсан байдаг. Магадгүй цүнх андуурагдсан байж ч болох юм. 1-р ангитэр Хари Поттерийн амьдардаг хавсыг боддоор Англи улсад байрлах Дарслей хэмээх хотхонд зураг авалт хийж байжээ. Гэвч 3-р ангитэр тус байшинд зураг авалт хийх зөвшөөрлийг авч чадаагүй учраас уран бүтээлчд тус байшинг дуурайлан дахин барьсан байна. Тинхүү 3-р ангитэр хавсууд хоорондоо зайтай байдаг бол 1-р ангитэрх байшингууд хоорондоо залгаатай байдаг. Добигийн дүрийг мэдээж компьютер графикийн аргаар бүтээсэн бөгөөд зураг авалтын үеэр түүнийг орлуулан саваагаар дүрсэлсэн байжээ. Тиймээс Доби орон дээрээс буух үед Хари Поттерийн харц түүнийг дагаж чадлгүй баг зэрэг зөрсөн байдаг. Мөн энэ хэсэгт удаан уулзаагүй Хермионы болон Хари нар уулзах үеэр газар скотч наалдастай байдаг. Ерөнхийдөө сайдар анзаарвал газар наалдастай скотчууд хаасайгүй таарлах нь тэрээ. Снейп багш болон Локхарт багш нарын тулааны энхүү хэсэгт Снейп багш Эксплемус химэх элбийг ашиглаж Локхартыг толгойд нисгэж орхидог билээ. Түүний энхүү элб нь Экспел болон Арм химэх хоёр үгнийг өвчлөлт бөгөөд өрсөлдөгчийнхөө гараас саваг салгах хэлт ажээ. Гэвч тэд Снейп Локхарт дээр элбийг ашигласны дараа газарт нисэн унсан Локхартын гарт саваа байсаар байдаг. Хэдий Локхарт багш бүр саваг найдвартай тас атгсан байсан ч энэ нь элбийн үйл бол байж боломгүй зүйл юм. Үнэн дээр тэрээр агаарт яг нисэж байхад тэрээр саваага алдсан боловч газар дундахтаа саваг барьсан байдалтай байжээ. Харин тэрээр босох үед саваа нь гарт нь байхгүй байв. Эцэстээ нэг бол киноны алдаа аль эсвэл Локхарт багшийн учир битүүлэг элт байж болох юм. Мөн энхүү хэсэгт Мэлхой болон Хари нарын тулааны үеэр зураглаач сурагч нарын дунд тууж явна тэрээ. Магадгүй зураглаач залууч гэсэн байх зураг авахаас залхан кино төлөхийг хүссэн байж ч болох юм. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бид танд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү төлөв хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доор хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.